Юу яцгаан манайхан, тэгээд хоёр дахь бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. Миний одоо хоёр дахь reaction видео хүрж байгаад баяртай байна. Тэгээ эхний бичлэгээ хийсэн. Хоёр дахь нь одоо шууд дараалаад оруулж байна. За, тэр яг тэгээ шууд дуурайгаа оръё. Тэгээд дуу дууссаны дараа санал сэтгэгдлээ хэлье. Тэгээ өнөөдрийн дуугаар Гинжингийн сая сүүлд гаргасан "Арсоо" гэдэг уран бүтээлийг сонгож аван reaction хийхээр шийдлээ. Тэгээд манайхан бичлэгээс эхлээд дуусан дуустал надтай байгаарай гэж хүсье. Hey, baby girl. Надад энэ дэр хэлэхэд тэр background тэр өнгө нь айгүй гоё байна. Ягаад гэвэл тэр өнгө нь ийм намхан байгаа учраас ийм ягаан иймэрхүү юм бүдэг өнгөн дээр айгүй гоё тэр өнгөнд зогсож өгч чинь дээрэс нь Гинжингийн алтан шил, алтлаг шил, алтан гинж, Гүжигийн одоо бандал гэх юм да. Тэгээд тилээ дээрэс нь энэ AK нь бас өөрийг нь чимж өгч байна. Tonight's the night, shawty. We gonna have some fun at my crib. You see what I'm saying? My crib. Би чамд анхны харцаар дурлсан. Би чаддаг боловсон будгаар чамайг зургасан. Чи бусад огтоос тэсэндогугаас сарвасаар. Өнөөгөрөг мартагдашгүй өнгөрөө ярасан. Арасан. Арасан, арасан, арасан. Арасан, арасан, арасан. Арасан, арасан, арасан. Арасан. Би найзууд дундаа далдах яг одоо хажуу чин даруухан. Үйл ялаг чим хийж өнөөгөөрөө бол галзуурна. Чиний сайхан чин сануулна. Гайхамшигыг харуулна. Би давс хужрын яг тааруулна. Чи бид хоёлаа За, тэгтээ хэсэг дээр нь бол зүгээр нэг охин зөөрөл дууссан юм уу яасан юм. Тэр охин нь бол зүгээр л жаргаал гэж. Тэгээд өөрөө ч давс суужрын тааруулна. Salt Bae. Залуухан. Чиний байгаа байдал халуухан. Миний би чиний хажуухан байх төдий шууд халуурхан. Чам руу дүүхэн суун хаажуу чинь. Чиний биеийн түр найжуухан. Өөртөө би бас сануулан. Ярах хэрэггүй сэтгэлээ даржоохон. Hey, baby. Чи бол цорын ганц. Hey, baby. You're the only one. Hey, baby. Бород норын хамт. Hey, baby. I'm a falling in love. Би чамд анхны харцаар дурлсан. Би чаддаг боловсон будгаар чамайг зургасан. Чи бусад огтоос тэсэндогугаас сарвасаар. Өнөөгөрөг мартагдашгүй өнгөрөө ярасан. Арасан. Арасан, арасан, арасан. Арасан, арасан, арасан. Арасан, арасан, арасан. Арасан. Pull up. Headshot. Kendrick Lamar-ын "Swimming Pools" нэг хэсэг нь ороод ирлээ. Тэгээд миний дуртай сонсдогтой байсан болохоор ягаа бүх энэ аян дээр нэг гоё зогсож байна. Айгуу гоё тийм ингээд chill байхдаа сонсох юм бол бүр бас Sit down. Stand up. Pass out. Wake up. Faded. Faded. Хамтаа сонсон чилэн Kendrick Lamar. Хамтаа гайлан ног дургуй цүн замар. Чиний яалдан хөдөлж бүжгийг би чинь хармаар. Чиний байгаа байдлыг бишэж алдан баазар дээр дармаар. Нар маат гэр цугта хармаар. Хамгийн амтай гундыг хамтаа шимэн суун. Хамгийн дуртай дуугч хамтаа хамтлаг болж дуулан. Надад итгэгийн шүнжи дурлан. Чамтайг орчлон гос таасаргаж би гуцаа гэртэн дээр тавьсан. Е, чамтайг орчлон гос таасаргаж гэртээ Mary Jane би тайрсан. Би янхаараа дурлсан. Чиний бол браг арсанд. Орчлонгоо тасрахад гэртээ Jane би тарьсан гэж штэ. Тэгээд ян хараад дурлсан чиний болбор арьсанд. Зүгэн чи бид хоёр хамтаа буустыг энэ өнөөдөр чи cancel, yeah. Hey, baby. Чи бол цорын ганц. Hey, baby. You're the only one. Hey, baby. Бород норын хамт. Hey, baby. I'm a falling in love. Би чамд анхны Бурхны харцаар дурлсан. Би чаддаг боловсон будгаар чамайг зургасан. Чи бусад огтос тийсондогугаас сарвасаар. Өнөөгөрөг мартагдашгүй өнгөрөө ярасан. Арасан. Арасан. Энэ дээр бас нэг юм хэлэхэд ийм гоё chill дуун дээр угаасаа ингээд ганцхан mic тэгээд өөрөө зогсож байгаа түгээс ингээд хүн зүгээр л ингээд дуулаад байх юм бол энэ дуу амар утгагүй болчихгүй. Тийм учраас одоо энэ өөрийг нь хийгээд байгаа те усан будгаар зурн мурна гээл гаранд гараа ингээд эсвэл ингээд яг гоё яг flow хэсгээ мэдрээлэг өөрөө нэг зөв бол хөдлөөл яг энэ дуун дээр нь өөрийг нь айгүй гоё чимж өгж гин, дээрээс нь айгүй гоё зогсож гин. Тэгэхгүй ингээд бас ингээд зогсоод байсан бол бас үнэхээр санаа харагдахаар найруулга. Арасан, арасан. Арасан, арасан, арасан. Арасан, арасан, арасан. Арасан. Аа, соёлтой дуусахтаас mic аа илжээс нь өнсөж гараад байна. За, тэгээд хизээ орсон дуу хэдэн хүн үзчихвэ? 4 сарын 8-нд орсон байна. Өнөөдөр 4 сарын 23 гэдэг чи одоо 16 7 хоног баг. 3200 хүн үзээд 7000 like, 23,000 subscribe тань байна. Тэгээ манайхан бас би like дараад subscribe дарсан байгаа. Тэгээд манай бас like дарж дэмжээрэй. Нэг уран бүтээлчээ. Тэгээ миний хувьд тэгэхэд энэ дуун яг үндэ бол өөрийнх нь тэр background дээр бүдэг өнгөн дээр нь яг энэ өөрийнх нь тэр этгээд хувцлал, дээрээс нь ийм chill ай дуу, flow, өөрөө хөдөлж байгаа тэр хөдөлгөөнүүд, энэ бүгд нийлээд яг энэ дуу айгуу тийм гоё бүх юм зохицсон, ингээ бүрдсэн юм санагдаж байна. Давс үзэр яг л тааруулсан байна. За, хүмүүс юу гэсэн бэ? Санал сэтгэл сонсол та. Яагаад гэвэл хүмүүсийн comment хэр их like авсан байна. Тэгээд тэдий чинь тэгэл яг хүмүүс яг юу гэж бодож байна? Яг хандлт нь эхний хэдэн comment ээс нь харагдана гэж бодож байна. За, эхнийх нэг өнөөрөг мартагдчихгүй өнгөрөө арасаа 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 гэсэн чинь охин араасуу. За, яг жоохон бонгочлоод fun болох маягаар хийсэн байна. Сонсож chill рэл comment гүйлгээл байж гинөө. Яг ингээд нэг их ажлын дараа ч юм уу ингээд энэ дууг тавиад гоё найз хүнтэйгээ ч юм уу хүн ингээд гоё chill рээд суулас гоё байна. А дээрэс нэмэлт хэл дээр бүсэн дээрээс хит утга тэр айгүй гоё байсан. Тэгээд тэр дээл Монгол дээл өөрийнхөө бас өөрийгөө Монгол одоо үндснийхээ юг боломжлыг сурталчилсан байна. Энэ нас айгүй дайлтай ажиг санагдлаа. Тэгээд гинжиг угаас анх нөгөө нэг өгдөг сайхан бол зүс сайхнаас нь ахуулаад сонсч эхэлсэн. Ягаад гэвэл өгөнч тэр аян дээр явж байгаа flow мч тэр өөр аюу тийм мэдрэмжтэй. Ямар хэсэг дээр юугд ороод ирвэл илүү гоё байна. Тэрийг ингээд мэддэг аюу тийм мэдрэмжтэй гэж бодож байна. Тэгээд манайхан ч гэсэн өөр доор хэлэх гэсэн зүйлээ бусдаа санаа зовлтгох болно бичээрэй. Тэгээд тэр хүнээс бусдад би ингээд таалагдчих болов, ингээд алдчих болов гэж битээ айгаар яг л өөрийнхөө хэлмээр байгаа зүйлийг шууд доор зүгээр шууд бич. Одоо би ирээ буруу юм ярьсан байвал лөө чи ингээд шүү дээ, наа чи юм шүү дээ гэд чөлөөтэй илэрхийлээ гэж хүсье. За, тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзцгаая. Энэ удаагийн бичлэг гинжи араас байлаа. Надад таалагдлаа.